За, өнөөдөр Christmas баярын тоглолттой. Тэгээ ерөөсөө би ингээд ийм айгуу сонин зөө. Нэг юм авчгаар ингээд бариад өмсчихдээ нэг юм авчих юм бол ингээд өчигдөр хүртэл би энэ өмдийг ингээд авч байгаа байхгүй юу? Энд чинь байдаг тийм нэг барааны юм хум зардаг, бүх төрлийн зардаг тийм дэлгүүрээс энийг авсан зөө. Тэгээ энийг би бүр хэдээр авсан гэж 15 мянган төгрөгөөр авсан. Аймар хөөрхөн сарлаг цуцаа өмдөөсөн. Тэгээд энэ чинь бүр гэрт аймар хүйтэн болохоор би бүр гэрт надад өмсдөг тийм зузаан хувцас байхгүй болохоор daarад тэгээд ханиад хүрч гээд тэг гэртээ нэг за нэг өөртөө нэг 10 мянган төгрөгөөр өмд авчий даа гэж жаад авсан. Ер нь бол нүүж суухад ингээд ил хувцаснаас өөр хэрэггүй юм байдаггүй заяа. Ич чинь нүүдэн хүнд бол. Тэгээд би болж өгвөл айгу бага зайтай бага юм л авахыг хүсээд хичээдэг байхгүй. Өнөөдөр би тоглолтон дээр юм өмсөхөд та нарт харуулъя за. Энэ амар сонин бичин бичигтэй авцтай гэхдээ яа тийм. Энэ улаан палааж гийг өмсөж байгаа. Тэгээд энийг яагаад өмсөх ёстой бэ гэхлээр надад гурван шиг улаан палааж байгаа заяа. Гэхдээ гурван шиг улаан палааж юм аа. Хоёрын шорт палааж тэгээд тэдрийг өмсөөд ер нь дэмий тэгээ жоохон юм элегант харагдах хэрэгтэй гээд тэгээд энэ миний бүр ингээд operation руугаа ингээд зургийг авуулж байгаа. Тэгээ баталгаажуулж байгаад өмсөхөр болсон. Тэгээ энэ нь өчигдөр би энэ талынхаа энэ хэсгийг ингээд жоохон ингээд оёсон. Энэ өмнө бүр цагаан өнгийн хувцастай байсан байхгүй. Тэгээ ил харагдаад байсан. Тэгээд жоохон дөхүүлж байгаад яг ийм өнгөний тийм илээ утас олдохгүй байсан болохоор энийг ингээд өчигдөр гар аргаар өөрөө хийж оёлоо. Хүзүүний юм нэг альчуур энэ яг энэний өнгөтэйгөө адилханыг авчвал би нэг арай нэг өөр харагдах байх гэж бодож байна. Яг л энэ нь бол миний 100 өмсдөг палааж тэгээд энд байгаа охидууд бүгдээрээ торт шиг болж ордог заяа бүр ингээд битүү юм нэг аймар шиг тийм бэлгээтэй аймар том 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 юм сиси палааж малаж өмсдөг. Тэгээ би болохоор энэ жил тийм авах мөнгөөрөө би өөртөө хэрэгтэй амьдралын хувцас авсан байхгүй. Энийг би аваад энийг бас авсан. Тэгэхээр надад тийм зарцуулах төсөв байхгүй гэсэн үг. Би анх TikTok-оо эхэлж байхдаа ингээд энэнээсээ болоод аймар энэ лайнаа зурж чадахгүй, тэгээ нүдээ сайн нүрээ сайн будаж чадахгүй байна гэд намайг бүр аймар шоолж байсан, аймар хүмүүс шеэрлээд намайг муулж байсан ёо. Тэгээ тэрнийхэн хүчин гэх юм уу. Жоохон нүд мүдээ жижигхэн контур монтур тавьж тавьж сурсан ш. Энэ дээр энийг өмсвөл ингээд явчмаар юм шүү. Та нар ингээ хардаа би ингээд энэ хувцсыг битүү саржингаа өмсөж авснаас хойш дандаа өмслөө. Одоо амжилт хүсээрэй тэгээ би өнөөдөр тоглолтон дээрээ яг ямар хуу одоо ямар газар очисон, яасан хийсэн гэд буудал муудал бүгд юмнуудаа харуулна заяа. Тэгээ би аймар их тоглолт би бичлэг хийж чадахгүй байх. Гэхдээ би анимэйшн бас гуйж байгаад бичлэгээд ууж гэж гуйчих нь тэгээд хэрвээ тэр хүн хийж өгвөл би та нарт тоглолтоос хальт харуулж болно. Баяртай. Амжилт хүсээрэй..